Цаг хугацаа үргэлж ялхаараа зац руу инээд гэгэн мөртөө эрхийн гараас тасраагүй балчирхан он жилүүд ээжийн сэтгэл шиг талын өнгөтэй алс асаг шиглэх үгийн инээд аяа энэл замаар амьдралд зорьсон хүмүүн эрдэнэ. За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Номгон телевизээс бэлтгэн хүргэж байгаа Хүмүүн эрдэнэ нэвтрүүлгийн ээлж дугаарыг Баянхонгор аймгийн Шинжис сумаас та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд эрхэм үзэгч та бүхнийг нэвтрүүлгийнхээ зочинтой уулзуулъя. Монгол улсын төрийн дээд чагнал Алтан гац одонд хөдөлмөрийн говьяаны улаан тугийн одонд төр нийгмийн болон Монголын үйлдвэрчний эвлэлийн ахмад зүтгэлтэн Норвегийн Загдаа 1942 оны усан морин жилийн зуны дунд сард Баянхонгор аймгийн Баян өндөр сум буюу одоогийн Шинжис сумын нутаг эхэн хавцгайтын хойчондны уудам тал төрж эгэл амьдралын дунд өсөн торинсон нэгэн. Тэр эгэл хүү хөдөлмөрийн гараагаан эхэлсэн цагаасаа хүний төлөө гэгэн үлстэй үйлдвэрчний эвлэлийн ажлыг дасралтгүй 60 гаруй жил хийж төрийн алба хашиж нутгийн төмөндөө Загдаа дарга хэмээн алдарсан. Загдаа дарга хань цэрэн долгорынхон хамтаар 7 сайхан үр хүүхдэн өсгөн хүмүүжүүлж өнөөдөрч биднийхээ дунд амьдралын утга учир болж суугаа эгэл хүмүүн билээ. За манай нэвтрүүлэгт Баянхонгор аймгийн Шинжис сумын уугуул төр захиргааны болон үйлдвэрчний эвлэлийн ахмад зүтгэлтэн Норвегийн Загдах оролцож байгаамаа. За сайн байна уу та? Сайхан аварчж байна уу? За бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлгийн хойморт хүрэлцэн ирсэн танд талархал илэрхийлье. За нэвтрүүлгийнхэнд хоёулаа хаан төрж өсөв бага насныхаа тухай яриагаа эхлүүлэх үү. За 1941 онд Баянхонгор аймгийн Баян өндөр сумаас одоогоор Шинжис сумын хойчийн тийм эхэн хавцгайтын шантагдах газар аавын 2 дахь гол мэндэлсэн. Ингээд одоо бага наснаас аавынхаа аав энэж хоёрын гар дээр өсөд 10 нас хүртэл өсөд ургаа хариулж мадаа хариулж аавынхаа гар дээр ингээд өссөн. 10 наснда бага сургуульд орсон. Бага сургуульд ороход манай багийн дарга байсан. Сургуульд цоолохгүй багийн дарга хүн хөөхтэй сургуульд цоолгосонгүй гэж бас асуудал гаргахад 10 настай дээр намайг Баян өндрийн бага сургуульд хөргөж өгсөн. Тэгээ 10 наснда бага сургуульд ороод 54 онд төгссөн. 4-р төгслөө. 4-р төгсөөд хөдөө гарсан. Хөдөө гараад маллаад аваачдаг хамтаа маллаж байсан. Ааваасаа би манай төр захиргааны хамт Давхан аймгийн Баян өндөр сум, Говьятаагийн Баян өндөр сум, Баянхонгор аймгийн Баян өндөр сум, энэ 3 аймгийн Баян өндөр сумд 36 жил багийн дарга шинэ хэсэгтэй Монгол бичгтэй, төв бичгтэй, шар бичгтэй, ерөн бичгтэй намайг бодоо их боловсралтай төр захиргааны хамт ажилтны хүн байсан. Тэгээд би ааваасаа төв бичиг даалгыг гэсэн чинь энэ чамд хизээч хэрэг болохгүй гэдэг аажиг өгөө. Монгол бичиг даалгыг гэсэн чинь түүх хэрэгүүл яадаг бас энэ чамд хэрэг болохгүй. Түүх хэрэгхийг би үзэхгүй. Чи энэ хэлэл үсгээ энэ шинэ үсгээд бидсэн хийж сур. Тэнээс энэ л чамд хэрэг болно гэж. Тэгээд би шинэ үсгийг сургууль суухаас өмнө шинэ үсгийг бичдэг, уншдаг, тоо боддог юм болоо сургуульд татж байсан. Тэгээд дөрөвдүгээр төгсөл хөдөө малдаар гарсан да. Мал хариулсан нэгдлийн мал оны малтай л байлаа. Тэгээд 56-нд нэгдэл байгуулагдахад одоо тэгээд нэгдлийн нэг бичиг үсгийн чадaltaй гэсэн юм бригадын тоо өсгөж болгосон. 57 онд 5 сарын 27 онд ихэж нөхөрлөл нэгдлийн тоо өсгөж юм болж 40 төгрөгийн цалин 10 кг ааруул нэг эцэн кг ямаа нямах цалин гэж авч байгаа. Тэгээд би 40 төгрөгийн цалин аваад маш их мөнгө авлаа гэж баярлалаа гэж байсан. За өргөжлүүлээд одоо та төр нийгмийн ахмад зүтгэлтэн болтлоо одоо маш олон жил ажиллаж хөдөлмөрлсөн байгаа тий. За дараагаар нь ямар ажил төрөл эрхэлж байв? За ингээд 57 онд нөхөрлөл нэгдлийн бригадын тоо өсгөж байжгаад тэгээд эвлийн гисгийн ахлагч эвлийн гисүүд залуучуудтай хороо барьдаг, мал ноосолдог, үлж явуулдаг юм ажиллаар явдаг юм хийдэг байлаа залуучууд. Тэгээд 61 онд сумын намын үрийн дараад орж олно гэж байсан нэг хүн ирээд намайг доодаад чи энэ жил урлагийн хөрөгч яв гэсэн. Тэгээд 61 онд Баянхонгор аймгийн
зөв ихэд одоо Баянгар аймагт шинээр нүүж галуутаас нүүж өмнө төлөвлөжсэн үндсэнтэй эсрэг хот байсан шүү дээ. Тэгээд 3 сар хөрөл төгсөөд 3 сар болоод хөөсөө төгсөөд Шинжээс зүүн дайрсан 61 оны 11 сарын 1-нд Сумын Улаанболон гэрэлт гэдэг албан тушаал томилогдсон. Улаанболон гэрэлт 125 төгрөгөөр залтай. Их л өндөр цалинтай том албан хаагч боллоо. Тэгээ аавдаа нэг шил арих нэг чихэрмхэр аваад хөртөө хүрээд аав хөө төрийн хүн болж яа гэж байсан. Тэгээд Улаанболон гэрэлт давхар бас нэг баригатын тавхарт давхар. Ийм ажил хийж байгаа. Тэгээд 63 оны хавар 62 оны хавар цэрэгт явсан та. Цэрэгт яваад очоод тэгээд цэргийн газар бас гайгүй байсан бол нэг багтар голоод бараг ороод юуны салаанд туслах ороод жагсаалын дараа мөн хугацааны ахлах зөрөг пенти хойломгтой 25 төгрөгийн цалинтай ийм багтар гойжгаад тэгээд 10 жилийн 14 дугаар сургуулиуд олон орон гэдэг тэгээд хойш миний 14 дугаар сургуулийг тэрүнд ороогоор гүйж байгаа 10 дугаар анги төгссөн 64 онд. Тэрний хажуугаар намын гишүүн 63 онд авсгал намын гишүүн болсон учраас 63 онд тэгээд ангийн намын хорооны дараа балжин хорондоо намайг офицеруудын орд цэрэг улсын ажилтны 2 жилийн сургууль гэж юм суу ороогоор явсан. Тэгээд тэрүнд яваад 64 онд мөн төгссөн тэрнийгаа. Тэгээд цэрэг улсын дунд боловсралтай гэсэн тэр сургууль маань сүүлдээ намаа hirдүүлээд тэгээд өөрөө намын дэд сургуулиуд шилжсэн гэнэ л дээ. Тэрнийг анх төгссөн. Анхны төгсөгч нь байгаа юм би. Тэгээд аймагт цэрэг салгадаар нутагтаа ирсэндээ аймагт ирсэн чинь одоо аймгийн намаар оны мэдлэг боловсон хүчихэд бүртгэж яваад тэгээд 65 оны 1 сарын 1-нд нэгдлийн мөхшүүдийн хурал болоод нэгдлийн мөхшүүдийн хурал зоосон чинь аймгийн намаар оны төвчээр усны хөдөлгөөний төрөнд батхуу гэдэг нүүрэндээ сорвтой шар хүн байсан. Тэр хүн ирээд босоод за тэр улсын дунд боловсралтай ихэнх Норвегийн загдаа дэлгэр хэдлийн орлогчдоор гар томьёолыг мэддэг гэж байна. Тэгээ хүмүүсүүд маань алгадчихад хүмүүсүүд дэмжиж байгаа юм байна гэж бас дотор хамаач баяртай л байлаа. Тэгээ нэгдлийн орлогчдоор боллоо. Тэгээд одоо ажлын төр муутай шүү дээ. Улаанболон гэрчлэж байгаа цэрэгт явснаас ч дарга марга гэж явж үзээгүй. Тэгээд байж юусэн нэг 2 сар болж ирсэн чинь нэг өдөр сум албан хаагчны тоглоом боллоо. Албан хаагчны тоглоом болсон үйлдвэрчний хөвлийн бүлгийн зохион байгуулагч нэгдлийн дэргэд бүлгийн зохион байгуулагч Дастрангой гэдэг хүнээс нэг улаан даалан ар наатсан орог хордоо авсан 24 хүний гишүүний бүртгэлтэй нэг тийм гишүүн хүлээж авлаа. Ингээд 1965 оны 1 сарын 25-ны өдөр эхэлж Монголын үйлдвэрчний анхны шатны байгууллагад бүлгийн зохион байгуулагчаар орсон. Тэгээд тэрнээс хойш өнөөдөр хөтлөмцөндөө 60 жил 2 сар гарсан болж байна та тэр одоо би Шинжээс хэдэж хашаалагчтай үйлдвэрчний хороор дарахсан тамга тамтыг хадгалж тийм сонгуулийг хүлээж ингэж явдаг. Ийм л хүнтэй. Үйлдвэрчний хэвлэлийн ажлыг өнөөдөр хүртэл хийж байгаа. Өнөөдөр хүртэл 65 оны 1 сарын 25-наас хойш. Ингээд одоо анх шатны болох 60 гаруй жил ажиллаж байгаа юм л хүн. Тэгээд ахмад зүтгэлт ингээд аймгийн үйлдвэрчний хэвлэлийн байгууллага үеийнхэн хамтаа жүрж байсан хүмүүсүүд ингэж үздэг юм аа. Тэгээд Баян цагаан суманд ажиллаж байлаа. Шинжээс суманд үйлдвэрчний хэвлэлийн орон тооны өсвөлийн дараагаар ажиллаж байтлаа. Дээрээс их шалгадаг, зааварладаг, байсгаа шалгадаг байсан. Монголын үйлдвэрчний төвлөрлийн зохион байгуулалт хэлцээ дээр цэндээ доктор гэдэг хүн 3 удаа шалгаад тэгээд 79 81 онуудад манай сумын орон тооны өсвөлд улсад нэгдүгээр байрлууллаа. Тэгээд 82 онд би Монголын үйлдвэрчний төв зөвлөлийн шагналаар өрмөн Польш турхай үеийн зөвлөлт боловсрол ингээд зуулж амарч 21 хоног 28 хоног амарсан. Тэгээд ирж байлаа. Тэгээд Монголын үйлдвэрчний хэвлэлийн 13 дугаар хурал Баян цагаан суманд сонгогдоод төв зөвлөлийн бүгд хурлын гишүүнээр 2 удаа сонгогдсон. 13, 14, 15 дугаар гээд 3 их хуралд оролцсон Монголын үйлдвэрчний. Төв зөвлөлийн бүгд хурлын гишүүнээр 2 удаа сонгогдоод үйлдвэрчний төв зөвлөлийн 8 бүгд харилцаад хөдөлмөрийн хүний төлөө асуудал шийдэхэд бас зохицолтой санал бодлоо нэмэрлэж ингэж л явсан хүн. Тэгээд 1989 онд арчил одоо төлөв сонгуул гэж юм гарч ирээд Шинжээс зэмхэн санал тавьад намайг Баян цагаан сумаас ирж сумд ажилласан. Би Баян цагаан сумд ирсэн ажилд энд сонгогдох хүмүүд бүгд хүмүүд юу ч харанхуй ажиллаа өгчхөөл нааш явсан. Тухайн сумын дарга намын дарга намайг гүчим монторогтой хүн ажиллаг бол яан чи гэсэн. Гү яг хот ямаа бол залгаагаа хөрлөөр хосрог хэлээд нааш явсан. Тэгээ энэ дээрээ сонгуульд орсон чинь 3 хүн байсан. Хуучин жөгдөр гэдэг дарга байсан. Саруултдаг гэж зоодог чинь 3 хүн орсон. Тэгээ яг би 80% сандал сумын үйлдвэрчний төлөвлөлтөнд гаргуулад. Тэгээ 92 он хүртэл ажиллаад хөдөө аж ахуйн үйлдвэрчний хороо гэсэн тамга тамдгаар хадгалагдаад бүлгийн зохион байгуулагч хэвээрээ
Ингээл одоо тэрнээс хойш би тэр одоо хөлдөө хоршоологчдын хөлдөөсний хороо гэсэн сонгуулийн одоо хүртэл хариуцж ингэж байгаа. Хөдөө баригатын дарга багийн дарга хариуцлээсэн одоо ч хариуцсан хэвээрээ. Ингээд байж байна. Аймгийн захиргаанд ажиллаж байгаа Шинжийн сум 1977 оны жилийн эцсийн ажлаар аймаг сумдаг нөгөөхөд эцсийн байранд орсон учраас тэр сумын ажлыг сайжруулахаар аймгийн нам хороо захиргаан намайг Шинжийн сумд томилсон юм аа. Би 1978 оны 2 дугаар сарын 20-оос хилтийн томилогдсон. Тэр томилогдсон цагаас удирдах хүмүүстэй уулзаж хамгийн түрүүнд үйлдвэрчний эвлэлийн байгууллага хүний төлөө байгууллага гэж бодож уулзаж энэ хүнтэй хамтарч ажиллах, энэ хүний санаа сэтгэлийг сонсох энэ ажлаас хэлсэн. За миний хувьд бол Баянзугаан сумын нам өрөө орлогч нарийн бичгийн дараагаар 5 жил ажилласан. За энэ хугацаанд загдаа дарга үйлдвэрчний зөвлөлийн дараагаар ажиллаж байсан. За үйлдвэрчний зөвлөлийн дараагаар ажиллаж байх хугацаанд ажилдаа хичээнгүй, шударга ийм төргөний боловсон хүчин байсан гэж миний хувьд бол үнэлдэг. Их ажилч үнэнч шударга альва дутагдлын хажуугаар өнгөрч үзээгүй юм хөө. Ер нь үйлдвэрчний хөвлөл гэдэг чинь Эрдэнэ түүний ихэнх хөвлөлөөр олдсон цагаас эцсийн замд нь үтгэл халамжладаг, хайрладаг, энэрдэг ийм байгууллага байсан шүү дээ. Үйлдвэрчний хөвлөлийн анхаарч шатны байгууллага сумд толгойлж байсан хүний хувьд одоо хамгийн нэгдүгээр гэрэл захиалгын асуудал гэдэг моторын барилга байлуулж байна энэ сумд. Дараа нь соёлтын асуудал гэдэг нарны нэрээр хадаг халуусны барилга байлуулж байна. 8 автомашин, 8 машины гараж байлуулж байна. Хүнсний хангамжийн асуудлаар одоо махлагооны зойр бариулж байлаа. Энийг одоо Дэмбэрэл дарга бол сайн мэднэ. Сумны эдлийн дараагаар 13 жил гэсэн хүн. Яа Шинжийн сумын ажлыг сайжруулахын тулд сумын удирдлагууд, албан газар байгууллагын удирдлагууд бид нэгдсэн одоо зөвлөгөө хийх ярилцах. Энэ дээр одоо энэ зөвлөгөөнд сайхан санаануудыг, ажлын арга барилын одоо юмнуудыг загдаа дарга өгч байлаа. Стчоныг одоо нүүрсний үнсээр цемент хоёроор үйлдвэрчний зөвлөлийн гишүүд тэргэлэгчдийн хэмжээгээр одоо хамтран хийж байсан халуун хосыг тохижуулж байсан. За усан сан одоо мөн моторын барилга мэтийн юмнуудыг одоо хамтран хийж хамт олноо тэргүүлж ингэж ажилтдаг тэргүүний ажилтсан. За Баянзугаан сумд одоо зөвхөн хаягдал ашиглаад одоо нүүрсний үнэс цемент хоёрыг холиод жам цутгаад биеийн тавирын студион барьсан. Тэнд бол уурын зуухны одоо тэр зуухны халдаг нэг юунуудыг гавнуураар таслаад ханандаа өрөөд тэгээ тэргээрээ сантал хийж дандаа хаягдал ашиглаж студион барьсан. Цэвэр усны санг гэж одоо Давжоотоос 14 км ус зөөдөг байсан. Тэр усны сангийн барилга оруулсан. Ийм л хүний юмнуудыг хийж байлаа. Үйлдвэрчний хөвлийн байгууллагын ажлыг сайн байхад ерөөсөө урдаг спортын юм хамт хийвэл одоо их төхөмтэй байдаг. За. Мөн сумандаа бол драмын театр гэж байгуулж, ардын театрыг байгуулж ажиллаад цол мандат авч байсан. За Гойволтой аймаг бүх сумдуудаар явж загдаа дарга урлагийн тоглолтуудаа хийж, сум орныхон орон нутгийн санхүүд 10 сая төгрөг хандилж өргөж байсан ийм ажлын амжилт бүтээлүүд их бий. Баянзугаан сумд ардын драмын театр байгуулсан цол мандат авсан. Тэр хүмүүсүүд маань одоо зураг хөргөн бий л дээ. Энэ маань бол ардын драмын театрын улсын цол мандат хоёулаа одоо цол мандат хөгжийн хас Вервага Шарууга хоёрын аймгийн театрт цол мандат гардуулж чөлтмийн нацаг дөржтэй соёлын тэргүүний ажилтан болж ингэж байсан. Ингээд одоо иймэрхүү юмнуудыг хийж явсан да. За ер нь одоо тэр үед чинь бидний ажлыг их хүний ажлыг их дүгндэг, шалгадаг, зааварладаг ийм байсан. Тэгээд үйлдвэрчний хөвлийн байгууллагад ажиллаж байх хооронд бол аймгийн үйлдвэрчний хөвлийн дээр сөрөн гэж дарга байсан, гэсэн хүн байсан. Дараа нь Эрдэнэт Ховд аймгийн Дарив сумын хүн байсан. Тэр хүн одоо олон жил байсан. Дараа надад их таа зөвлөж ингэж өгдөг ус одоо хамт ажиллаж байсан үсэцмэр сэрви. За дараа нь Аранга аймгийн Эрдэнэ Монгол сум хайлаад Батанав гэж төмлөө. Ус аймгийн Зөнгөө сум хайлаад Лутын Тааны гэж одоо доктор байлаа. Тэрний зөвлөлийн дарга нар за баяавны хөлөө баямлагын хөлөө манай ойдууд орж байлаа. Одоо хөрс дарга ингэж үйлдвэрчний зөвлөлийн орооны даргаар ажиллаж байгаа. Ингэж байна. Иймэрхүү дорсончтой хүнтэй би үйлдвэрчний хөвлийн байгууллагад ингэж
60 жил гарan ажиллаад ингээд 60 гаруй жилийн үйлдвэрчний зөвлөлийн ажлыг хийж дүүтгэсэн ийм өндөр сайхан настай мундаг шударга ийм сайхан хүн байдаг. За Баян-Хонгор аймгийн үйлдвэрчний байгууллагт олон сайхан ахмадууд ажиллаж байсан ийм түүхэн зомнолтой. За энэ дотор бол одоо Шинжийн цомын харьяат Норвегийн цагдаа гэж энэ эрхэм хүн маань бол энэ аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны сонгуульт ажлыг бол хамгийн олон жил хийсэн ийм сайхан настай буурал байдаг. Тэгэхээр Загдаагийн одоо ажил амьдрал бол үйлдвэрчний байгууллагатай үнэхээр одоо салшгүй холбоотой. Энэ хүн одоо айл одоо хөдөө аж ахуйн нэгдэл социализмын үеэс эхлээл өнөө хүртэл бараг 60 шахам жил үйлдвэрчний эвлэлийн сонгуульт ажил хийж олон төмнийхэн одоо хөдөлмөрлөг эрх, ашиг сонирхлыг хамгаалах, соёл олон төмний дунд үйлдвэрчний эвлэлийн олон талт үйл ажиллагаануудыг гайхамшигтай сайн зохион байгуулж ирсэн. Одоо манай Ахмад Зүтгэлтэн үйлдвэрчний эвлэлийн одоо шилдэг ажилтны нэг юм аа. За Загдаагийн одоо ажил хөдөлмөрийг бид хойч үеийнхэндээ үлдээх зорилгоор өөрийнх нь одоо нэрмжит хөдөлмөр алдрыг аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбоо тэмдэглэж энд одоо хөдөөгийн сумдууд, аймгийн төвийн үйлдвэрчний эвлэлийн хороо холбоодууд, түүний идэвхтэй сонгуультнууд одоо өргөнөөр хамруулсан 4 төрлийн одоо тэмцээнийг зохион байгуулж энэ алдаршуулах ажлыг одоо хийж зохион байгуулсан дамлах баяртай байна. За Загдаагийн одоо хөдөлмөр алдрыг тэмдэглэх энэ одоо үе шатанд бид 4 төрлийн тэмцээн зохион байгуулсан. За энэ ямар 4 төрлийн тэмцээн зохион байгуулах гэхээр бид волейболын тэмцээн, хууль зүйн одоо мэдлэг сурах тэмцээн, тэс, эрхтэй эмхтэй, дардс гээд энэ 4 төрлийг юм зохион байгуулж нийлбэр дүнгээр нь одоо шалгаруулж гаргасан байгаа. Мөн одоо тэмцээний төрөл тусгар дээр нэг үрчлэн одоо шалгаруулалт хийж медаль, батламжуудыг бол олгосон. Ингээд Загдаагийн одоо энэ нэрмжит хөдөлмөр алдрыг тэмдэглэх үйл ажиллагаанд одоо идэвхтэйгэн оролцсон аймгийнхан одоо нийт үйлдвэрчний эвлэлийн олон мянган одоо гишүүд идэвхтэн сонгуультнуудад бас талархал төвшүүлье. Загдаагийн олон жил одоо ингэ сарвал байж хойч үе залуучууд бидэндээ алтан сургуулаа хайрлж байхын өлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлж байна. Алхам бүрэн дурсамж үлдээсэн ариун түүхтэй он жилүүд минь амьдралын дунд гэлзэж явхдаа ач холбогдлыг нь ухаарсан үйлс бүтээл минь. 8 жил баригатан дарахсан. 2 дугаар баригатаар. За 90 оноос 2005 15 жил багийн тусгад дарахсан. Ингээд би 2 дугаар баригатаар үнцэндээ 20 гаруй жил ажилласан ийм хүн байгаа. Нутгаа болоод мэднэ, хүний болоод мэднэ. Бүтээлч юмнууд хийсэнтэй тэр одоо 1484 мод таршин. Одоо ганц их модгүй байсан газар гэр бүлээр нь 10 айл нийлээд эв гэдэг нөхөрлөл байгуулаад тэр гэр бүлээр бид нэр тэр модыг тариад мод маань бол одоо өндөр ургасан, сайхан ургасан. За улсын зураг төсөв хэлээ манай шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтэн дагтрангай гарахлуулсан хүмүүсүүд ирж газар дарна улсын зураг төсөв гэж мал угаалгын суурин байраар болсон уртын багийн төвд. За тэр одоо байгаагүй тэр урдаа дарна түн маань суурга суусан энэ дээр багийн хөдөлмөртийг цуглуулдаг. Манай багийн ардмын бол одоо ямар ажил хийж нэх суурхаа цугладаг. Дагтрангай дагтар ирээд энийг одоо нэг сард багтдаг болов гэж байсан. Багийн засаг дараа дахин жаргал 154 хүн 2 тарахтар ирэл тэгээд бас 3 хоног чулуу хороог нь бариад дууссан. Цементри дуурчааддаг 2 чин батлгуутай 3 хүн авчиад дуустайнаас тэр ирсэн хүмүүсүүд зэрэг гайхдаг би яаж салдаа гэж энэ олонний хүчтэй ийм сайхан байх гэдэг ингээд тэгээ одоо хэвээрэн байж байгаа мал угаалгын байна за саваргамч байна одоо барилгын дастур юмнуудыг хийгээл ингэж л ажиллаж байсан та өртөө багийн хадмөрчдүүд үнэхээр надад их өгөөжтэй дэмжлэгтэй ийм сайн хамт олон байдаг да. За та ажиллаж байх хугацаанд бол бас хэд хэдэн ном бичиж гаргасан байдаг тийм. За яг би одоо нөгөөдөөсийн түүх мөхийг бичсэн учраас энэ дээдсийн нөмөр нотога миний мөр гэж ийм нэг юм бичсэн юм аа. Манай аав надад дахта нотога мэтэ яваараа хүмүүс
нэг хүн явж байсан дотоод уулзалт хандаг хүн байд. Нэг жалга өгсөн мэддэг газар байд юм шүү. Нутаг амтаа яваарай. Тэгээд намайг цэрэгт явахад гаргаад тэр араасны даваа гэдэг анх удаа хөлдөө сүүлч миний сүүлчүүдээ харалт хийсэн. Аа мань тэмээгээр гаргаад өгчөөд тэнцээ тогтоод үлдсэн. Гэхдээ за тэгээ уулзгаан төвчтэй талшаа сэтгэлтэй нутаг амтаа яваарай гэсэн. Тэрнийг би тэгээ нутаг амт миний мөр гэж бичсэн юм аа миний. Эхний ном бол энэ бас их сонирхолтой ном байна л да. Монголын үйлдвэрчний хөвлөлийн 13 дугаар их хурлын төлөөлөгч Баянгар аймгийн Шинжис цумын үйлдвэрчний хөвлөлийн зөвлөлийн дарга Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн Загдагийн ажлын туршлага гэж хэвлэмэл ном байна. Намын байгууллага бичиж гаргаж байсан баг. За миний анхны ном бол энэ 100 том үйлдвэрлэгдэх 100 хүмүүрдний досгоо 100 хүний нэр орсон энэ одоо дурсамж байгаа юм. Энэ маань бол ерөөсөө одоо хэдий хэрэг болох байх гэж боддیں۔ За Шинжис цумын ууг бол 100 хүний тухай намтар багтсан гэсэн үг тийм. Өсгөн дараалал ингээд одоо яг тэрний миний аав ээж ах дүү гэх юм байхгүй ерөөсөө. Яг л одоо өсгөн дараа агаар хэлээр яагаар төгссөн 100 хүний нэр нэвтрхий тал байх нэ гэсэн үг. Энэ 100 хүний нэр байгаа. За наан бас энэ одоо энэ дээр алга байна. Эрдэнэ сагуулсан бол Балжир гэдэг уран Балжир гэдэг байсан тэр хүний тухай. Уртын дуучин буухуугаа гэж байсан одоо яг одоо нэг өдөр найранд дуутахад нэг дуугаан дахиад дууддаг тийм хүн байлаа шүү дээ. Буухуугаа. За доржгийн дулам гэж энэ даштарж байгаа саатгуун тэрийн ээж нь доржгийн дулам гэж одоо хардлагай аавын төршөнд буурлаж энэ гурван хүний эрдэнэ сагуулсан уулзсан нэг ном бичсэн. Энэ гурван ном бичсэн зааны хамгийн сүүлдгээр энэ яг энэ сэтгэлийн итгэлийн захиас гэсэн нэг юм яг хотын залуучуудад сургамж болдсон болоо гэж бас нэг захиас болгож өгдөг юм бичсэн нэг юм дөрвөн жижигхэн бошор номер 2 марсан. Ийм л хүндээ. За уртын гол дээр ажиллаж байхдаа та бас мод тарихын зэрэгцээ хүнсний ногоо тариалж исэн баг тийм. Тэгсэн. Хэдэн төрлийн ногоо ургуулж бай. Ер нь энэ говийн хөрсөнд хүнсний ногоо ургах тал дээр боломжтой юм гэдгийг баталсан хүн баг та. За энэ болох нь болно. Энэ одны хамгийн мэддэг төмөс байцаа манжин лоовон өгөрчөө удаан лоож гашуун зөнчүүд ургуулж чадаагүй. Тэр ямар нэг юм болдгоо байх би тэр манай хөгшин би тэр өдөгөр 10 жил уртаа баргаад мал малсан. Тэгэхэд инг саад зүтлээ, үнэ саад зүтлээ, гүүвэрд унаг барьж зүтлээ, хон яваа саад зүтлээ. Тэгээд 10 жил ногоо тарж үзсэн. Тэгээд 10 төрлийн ногоо тарж үзсэн. Тэгээд өөрснийхөө хэрэгцээг өөрөө хангадаг. Бас илүү гарсны хамтан хүнд өгдөг юм л байдалтай. Үнэхээр манай говийн хөрсөнд бол ургахгүй ногоо гэж байхгүй мөлий. Гашуун зөнчөг л одоо ямар нэг аргаар яаж чаддвах. Манай тэнд одоо чатарганы модал жимсэлдэг үн. Тэгээ одоо ч бараг дуусч байгаа юм шиг байлаа тий. Ер нь хэдэн төрлийн мод ургуулсан бай та? Зойлоос агч, жигд, хайлаас. За тэгээд нэг чатарган 5 6 төрлийн мод байсан юм. Ийм юм эсвэл мага урах боломжтой юм байна гэдгийг бол баталсан. Тэгэхээр болох юм байл. Хөршин сайхан. За таны ингэрт одоо бас хүндэт донорын тэмдэг байна л да. Би 1969-оос 73 он хүртэл 3 донорын дараагаар ажиллаж байсан. Энэ 3 бригадын тавьд би 10 жил бригадын дарах гэсэн юм шүү дээ. Тэгээд нэг өдөр 71 онд хөдөө явдгаа төрөөд ирсэн жаргал гэдэг нэг настай хүн байсан хүний юмч дуудаж байна. Энд хүн тусаалдаад танаас цус аавна. Таардсан уу яад юм болоо гэсэн. Таардгүй яад нэг жаахан цус аваад нэг шилэн дээр ингээд тарааж байгаа үгүй таарч байна гэдэг цус авчихэл тэгээд тэр хүний тусаалдаад тогтсоддаг гэсэн юм лээ. Тэгээд 71 оноос 92 он хүртэл 21 жил би 78 хүнд 45 литр цус өгсөн. Бүртгэлтэй тэгээ хүнд донор гэж одоо өгсөн. Гэхдээ яг хөрхийн чинь их юм жилд одоо төлөвчний мөнгө донор байгууллагаас 140 мянган төгрөг өгдөг юм. Энэ чинь бас л өгсөн надад их нэмэр байлгүй. 78 хүний аймаа урсан байна. 78 хүнд 45 литр цус өгсөн гэдэг. Одоо тэгээд 400 гар нэг хүн төлөж тойрон дээр 400 грамм цус тавьж төвшөөл авахгүй. Баян цагаанд бол олон хүн цус өгсөн. Нэг л хүүхэд одоо маш хүнд өртөлтэй учраас амиа урч чадаагүй босны бол боссон. Одоо ч одоо зарим байдлаа тийм өгч өгтөрөнд хаддаг мадаг явуулсан. Талархал ирнэ бас. Эрдэглэм. Цаг хугацаа улиран одно цагиргэн хорвоо иргэсээр хүүхдүүд минь өсөж өрмөн үргэлжлэн хүний амьдрал энгэ жил мөнхөрнө. За гэр бүлийнхээ тухай бас үзэгчдэд танилцуулахгүй та. За манай өгсөн байтэр амьдрал суугаад 50 гаруй жил болж байна. Одоо олон жил өнгөрчээ. Эдгээр залуу насандаа
гэр бүл болж байсан тийм одоо тэр нэг зураг харагдаж байна. 67 оны зураг гэдэг одоо тэрнээс 40 хэдэн жилийн дараах зураг айсан байх уу гэдгийг одоо мэдгэл баг. Тэгээ манайх 7 хүүхэдтэй. Тэнгэр 7 бурхан байдаг бол гадар 7 бурхан гард манай 7 хүүхэд миний 7 бурхан гэж ингэж бодож явдаг юм аа. Хамгийн том хүүхэд манай одоо тэтгэл гараад байна. Багш мэрэгчлээ. Дараачих нөгөө Улаанбаатар улсад бас 7 хүүхдээ маань 5 дээд боловсролтой. Төмөр улсны хөдөлмөрлөд ажиллаж байна. Хоёр нь одоо хувийн гэвчлээ. Хоёр нь одоо донд боловсролтой. Нэг нь хувийн шагтар, нэг нь улсын одоо шугамх туус барьдаг юм ажилтай. Ингээд 7 хүүхдүүд маань ажиллаж байна. За манай гэр бүлийн хүмүүс 1947 онд төрсөн. Хажилтай. За ерөнхий боловсролын зам сургалт өгсөн. Хөдөлтааны техникум буюу сүүлдээ хөдөлтаа хөдөлгөөний дээд сургууль нэрнээ төгссөн. Нягтлан бодгоч мэргэжилтэй. Улсад 20 гаруй жил нягтлан бодгочоор хөдөлтааны байгууллагын нягтлан бодгочоор шинжлэх баян цагаан сумд нэгдлийн нягтлан бодгочоор ажиллаж байгаа. 1990 онд улсад 20 жил ажилласан. Олон хүүхэдтэй гэдэг ингээд ээжүүдийг хамрагуулаад тэтгэврт гаргахад тэгээд 44 наснд тэтгэврт тавьсан юм хаа. Санхүү банкны тэргүүний ажилтан цав тэмдэгтэй алдар тэхний 2 дугаар одонтой. За ийм л одоо шагналтай төр тусгаас амаар одоо медальтай юм аваагүй. Ийм л одоо шагналамжлаас жаахан хоцорсон дуу юм хүн байт юм гэж дотроо бодож явдаг. Тэрс миний авгыг шагнаад өгөөч гэж гойж байгаа юм шээ. Буян заяа хөдөлмөр бүтээл алдар хүнд буцшгүй амьдралын гэгээмүртэй тавилан юм аа. 1500 цаасаа 1600 цаасаа 2400 цаасаа 3550 цаасаа 112 цаасаа 1561 цаасаа 6777 цаасаа за хэлбэр нэгтэвэ 16503 За Загдаахынхаа гэр бүлийн хүн Цэрэн долгорогчтэйгээ уулзч байна. Тэгээд та телевиз үзэгчтэй өөрийгөө танилцуулахгүй. За би 1947 онд төрсөн. Манай аав ээж дундаасаа 5 хүүхэдтэй байсан. Одоо 4 том болоод байж байгаа. Одоо нэг нь урхан болсон 3 удаан байна. Би чинь бага сургууль төгсөөд 8 жил төгсөөд дараад нь техникум төгсөөд тэгээд дараханд 3 жил ажиллаж байгаа. Дараад нь тэгээд дандаа сумдаа ажилласан. Сумын хөдөлთა ихтгэл ангид ажилласан, нэг дэлд ажилласан, 20 гаруй жил нягтлан бодох хийсэн. Тэр хооронд бас хэдэн хөөхд гаргасан, нэг хөөхтэй өсгсөн. Тиймэрхүү байдалтай амьдарч ирдэ штэ. Манай хөшм яг хоо цэрэгт явсан, цэрэгт явхад нараас нь би сургуульд очсон. Тэгээд яг хоо цэрэгт нь явж байхдаа санамсраг ууцсан. Одоо хооронд манай ах байдаг байсан учраас би тэг ахад очсон чинь тэр одоо хоорондын цэрэг байсан юм байна. Тэгээд тэнд уулзаа тэгээд тэрнээс хойш гэхдээ тэргүй багада би энийгээ таньдаг гэсэн чинь тэгээд танилцаад тэгээс үүдээ айлгэр болсон юм. Манайх чинь одоо гэр бүл одоо 50 хэдэн жил болчихлоо доо. Одоо хүүхдүүд хөгшрөөд хамгийн бага нь 40 хэдэн настай, хамгийн том нь 50 гараад хариугүй 60 хүрэх гэж байна даа ч одоо тийм болд юм биш үү. Тийм хөгшин болчт юм бэ. Төр нийгмийн юм зүтгэлтэн хүний гэр бүл байна гэдэг бас өндөр хариуцлага ирдэг баг. Хэртээ ерөнд ховорхоо харагддаг байсан уу? Гэртээ ховорхоо харагддаг байна шүү дээ. Хинхтэй дүнчтэй гэж хэлж байгаа шиг юм байхгүй юу. Ирээл явцдаг. Ирээл усаа тийм ажилтай, тийм уралтай. Одоо тийм юм болох гэж байна гэж явцдаг. Тэгээд арга гэрийн ажил бол нэгэсэндээ миний толгой дээр хэдэн хүүхэд өсгөх арга гээг өөдөн татах чинь миний толгой дээр тэгжил явж ирсэн шүү дээ. Ер нь тиймэрхүү амьдэрсэн улсууд бид нэр. Яг хөө тэгтээ ажиллаа хийж амьдралаа заалгуулж явсан. Хүний ханд чинь одоо тэр нэг тэгжил явуулдаг. Яг хөө би энд тусдсан бол тэгжил явсан. Манай хүн ч одоо их зарчимч төргөө хөдөлгөөнтэй ямар нэг юм одоо тэрийг тэгин шүүгээл өөргөө өгч. Гэхдээ гэртээ ч гэсэн өөргөж байгаа юм шиг өгөөд явдаг юм шүү дээ. Одоо тэдээ тийм хүн цайлын шүү. Тэдээ тийм хуралтай шүүгээл ингээд явдаг. Ийм л хүн байсан цаг барьдаг тийм нэгэсэн дэ хинхтэй юм шиг л хүн байсан шүү дээ тухайн үед. Тэгэл тиймээрээ л ажил тэр дээрээ нэрд гарсан хүн дээ. Угаасаа тэгэл нэг өргөжл ажлын төлөө тэмцэж явсан да. Олон хүн цуглуулж ажилд бөөгнүүч хийхдээ тэрүүндээ л их ёстой мэрэгсэн юм шиг хүн дээ тэр нэр яа. Коммунист зохион байгуулах чадвартай хүн.
коммунист байдныг дээр үе чинь хийдэг байлаа. Мадны ядгаа гэж хийдэг байлаа. Ерөөсөн бүх улсуудыг чинь зохион байгуулалтанд оруулаад социалист урдаа зарлаад төрөөсний шагнаад одоо тиймэрхүү байдлаар явцдаг. Энэ дандаа улсууд бөөгнөж удирдах чадвартай хөнгөж хэлмэр хүн шүү дээ. Удирдан зохион байгуулах чадвартай тийм хүн манайг. Та бас сайхан ном бичсэн байна. Миний гарт таны ном байна. Тэгэд ээж удмын үргэлжлэл гээд энэ номынхоо танилцуулгыг бас та хийхгүй. Энэ ном ямар очтой бичсэн гэхээр энэ бол манай том ах аавын энэ удам судрыг тэр ном болгоод ичсэн. Тэгээ миний ээжид үдчих гээд байгаа юм шиг санагдаад ээжийнхаа садан энэ хүүхдүүд мэдэхгүй байх. Миний ээжийн дээд өвгөөцийг мэдэхгүй байх гэж бодоод бичсэн. Тэгээд энэ урд талд нь бол ээжийн дээд өвгөөд нь тийм хүн байсан гэдгийг бичээд тэгээд яг манай ээж бол ингээд гурвуулаа эгчтэй гурвуулаа байсан юм. Ингээд энэ гурвын зургийг оруулаад энэ гурвынх нь хүүхдүүдийг оруулаад тэгээд дараад нь тэгээд ингээд энэ гурван хүнийхээ хүүхдүүдийг оруулж байгаа чинь хамгийн сүүлд өөрийнхөө хүүхдүүдийг оруулаад ингээд бичсэн. Энэ бол ингээд энээс хойш ингээд хүүхэд эдний энэс залгамжлуулаад нөгөө удам судраа бичгэд ургийн номоо бичгэд энэ чи хэрэгтэй болно гэж бодож би ээжийнхээ талыг оруулъя гэж бодож ингэж бичсэн. Тэгээд нэгдүгээрт ингэж бичсэн, хоёрдугаарт бодож яг аавынхаа зам чанарыг бичсэн, гуравдугаарт нь аавын мал хөрөнгөж хөө тэгээд ямар ч ажилтай хүн байсан одоо тэр талаар бүгдийг оруулж бичиж даа гэж бодож бичсэн. Тэрийг бол ахын намдаар бичээгүй байсан учраас яг тэрийг оруулж бичсэн. Манай аав бол ерөөсөө насаараа жинт хийсэн. Тэрнээс хойш жин тээж байгаа, жин тэхэн болсноос хойш одоо дандаа сургуулийн тагаач хийж ирсэн. Олон жил сургуулийн тагаач хийж ирсэн хүн байхгүй юу? Их төлөвлөгөө замтай манай аав ерөөсөө ээж хүүхдүүдээ захираад чи тэг ингээд манай аав гэж хүүхдүүдэд нэг өөргөхгүй ерөөсөө тэгээд ээжийн хийснийг л дагаад ерөөсөө тэгээд нэг номхон төлөвлөгөө нэг зөв сайхан замтай хүн байсан шүү дээ манай аав. Тийм хүн байлаа ажилласан ерөөсөө янзын сайн ажилласан ерөөсөө. Юу хийх үгээд гараад мадаа ихтэй хотондоо арга хармайдаа дэрдэг ерөөсөө суусан газараас шараатах нэг шиг нэг ажил хийхин төлөө төрсэн юм шиг тийм хүн байсан юм манай аав. Манай ээж ч гэсэндээ сөрхий одоо мал дээр ирэх хүн шиг хүн байсан шүү дээ. Гадаагарч ирэх хүн болж гэрт орж ийм хүн болно гэдэг шиг төмөр одоо зуух хийчихдэг, мод одоо авдар хийчихдэг. Тэгээд аар сар юм хийхтэй ихсэн. Тийм хүн байсан. Гарын уртай хүн байж. Гарын уртай манай аваач тийм хүн байсан. Дээд хувцас бас сайхан хийдэг. Дээр үед нэг ноёдын дээлмэл хийж байсан гэж хэлдэг манай ээж. Сүүлийн үед ч яхад зайдаг хувь хайд малаг айл тавьчихад нөгөө айлынхаа хагарахаа хатгаж өгдөг. Тиймэрхүү л ажилтай байсан доо зайдаг. Тэгээд сүүлдээ насны эцэс болохоор ч тэгэл юм нь хойшоо тавигдаад ирдэг юм чинь тийм л болд юм байлээ. За та одоо ийм сайхан хөдөлмөрч айлд төрж өссөн. За мөн одоо энэ сайхан одоо амьдралдаа бас хөдөлмөрч гэгдэж нутаг усандаа бас алдартай явсан хүний хувьд өр хүүхдүүддээ захиж одоо хойч ирээдүйдээ хэлэх одоо үг сургаалаа хэлнэ үү гэж хүсэж байна. За би яг саав ээжийн буйнд сайхан өссөн, сайхан сургууль сурсан, ажил хийсэн. Тэгээ миний хэдэн хүүхэд бол их сайхан өссөн. Буруу замаар явсан хүүхэд нэг ч байхгүй. 90 чадтай хараа бүгдээр сайхан хөдөлмөртэй ажилтай сайн яваа. Миний хүүхдүүдэд ер нь энэний ийм дуцагдтай гэж хэлэх юм байхгүй. Бүгдээрээ сайн яваа. Тэгвэл ер нь хүнд тусархад явах хэрэгтэй. Хамгийн гол нь хүнд тусаж явах хэрэгтэй. Би өөрөө баян тансаг сайхан байгаад сайхан байх хэрэг байхгүй. Ер нь бол олон түмэндээ тустай, олон түмэнтэй хүндтэй явах шиг сайхан байхгүй. Би тэгж л боддог. Тийм тэгж л боддог данаад өөсгөө цахав дээ. Миний хүүхдүүд бүгдээрээ мэрэгжилтэй сурлагатай хүүхдүүдээ сайн сургаж байгаа ийм л улсууд байгаа. За баярлалаа танд. За баярлалаа. Би ч гэсэн та нарт баярлалаа. Ингээ сайхан сурвалжлал хийж байгаа та нарт баярлалаа. Шууг ажил нь өндөр байх болтугай гэж үтсэе. За ерөөл баярлалаа. Хүмүүн Эрдэнэ. За одоо гэр бүлийнхэндээ гэр бүл дотроо одоо хэрэгжүүлдэг зарчим одоо хүүхдүүдэд захиж хэлдэг одоо сургаал үгээсээ бас хуваалцахгүй та. За би бол одоо ер нь энэ сэтгэлийн захиалж өгсөн энэ номны сүүлдээ яасан. За ер нь одоо хамгийн гол нь ерөөсөн альва хүнийг л хүн зэчж байна. Хичнээн дургу өгчөөсөн чинь надтай адилхан хүн шүү дээ гэж бодоод хүнийг хайрлаж байна гэж ингэж боддог. Гомдолтой байсан ч гэсэн эргүүлээд боддог юм л одоо хүнийг уучлалдаг шигтэй байхтай. Уучлал гэдэг бол одоо юу юм аа. Их ухаарлын юм гэж боддог. За тэгээд ээжийг, гिचийг, эхнэрээ, охин дүүгээ, охин хүүхдээ эднийг хамгаалж байгаа. Ээжүүд гэдэг чинь бол урхад юм шүү. Хүнийг тээд зовно, төрүүл зовно.
өсгөх гэдэг сайн болох гэдэг, сайхан өндөр болох гэдэг их хүний зовлон бол их. Ийм учраас эмэгтэйчүүд эхчүүдээ хүндэтгэж яваарчаа гэж ингэж одоо энэ номонд доош бичсэн ер нь тэгж бодож байгаа. Гэж ингэж л захиж одоо хүнтэй манай хүүхдүүд цөмөрөө одоо миний зэрэглээс гардггүй хүндээ ороод ингэж явж байгаа. Айд хүүхдүүд бүгдөө энэ тэнд ажил амьдралын мөр хөгөөд ингэж ажил амьдж байна. Хажууд ганц хүү байдаг. 2 дэжил голцон ганц хүү. Одоо энэ царман цагаан мөн нэг цагаан ямаатай холбоо цагаан ямааны царман цагаан сууд хоршооны дараа гараад ирдэг. 2 дэжил голцон өссөн нэг залуу. Тэгээд аттай хүү хань одоо бир энэ хоёр хаан боёнд хажууд одоо ингээд ичээрээс аманд хийсэн хол залгаатай л гэж одоо хэлэхгүй бусдын бүх юм бэлдүүлээд ингээд одоо жаргаж байгаа юм болсоо. Ийм л байд. За манай ав бол ер нь бол насаараа төр захиргааны алба хашиж нэг 4-р ангийн боловсрлоос бол өдий зайтай хүүхдүүдэд өсгөж өргөж ер нь хийгээгүй ажил гэж ер нь байдгүй юм доо. Ер нь ажлынхын намтрыг сонсоход бол тэгэл багийн таварт өгчөөс ихэлсэн болвол илгээлт хийцнэр хүртэл гарч ил байсан. Тэгэл үйлдвэрчний байгууллагад маш олон жил ажилласан. Одооны нийгмийн ажилтаа халамжийн ажилтан гэл одоо бүхэл салбар ажлуудыг одоо нэг хүн хийж явсан. Социализмын үед бол нэг л хүн хийж явсан. Одоо ийм мундаг удирдагч, хүмүүжүүлэгч бас саав. Манай бол одоо биднүүсийг бол ер нь бол хүнд үнэн бай зөв бай гэдэг талаас л хэлдэгтэй ер нь бол уулын оргилд нь гарах гэж бити шамдаараа оргил дээрээ салхитай байдیں۔ Бэлдэн нөмөртэй байдیں шүү гэж аав маань соргодог байсан юм шүү. Одоо тэгэхээр бол ямарваа нэг юм оргилд гарах гэж тэмүүлэхээс илүү ер нь хүнд хүн шиг бай үнэн бай гэж л одоо их сургаж байсан хүн. Манай аав бол үр хөвгтэй хамт олонтой байхыг хүн чанартай хүнд тусархай байхыг л одоо голчтой захидаг. Өөрөө одоо их тусархай хамт олон сайтай ажилладаг их сайхан зохион байгуулдаг юм уу. Өөрийнх нь тэр тусархай зан чанар бол үйлдвэрчнийхний үйл ажилтай маш сайхан гарч зөгцсөн гэж боддог. Тийм ч учраас одоо бас ажил амьдралдаа нэлээд амжилт гаргасан гэж боддог. Аав маань бол тэнд хүн дуулж ивэл дагаад дуулах чадвартай, өжиглүүл бүжиглж чаддаг. Тэгээд дээрээс нь тэнд хүн уйлж ивэл дагаад уйлдаг. Одоо тийм өрөвч нэмж сэтгэлтэй тийм л хүн байгаа юм. Тэгээ хийгээгүй ажил гэж юу байхгүй юм шиг байгаа мó. Сум дундын шүүхэд хүртэл өмгөөлөгчөөр хүртэл ажиллаж одоо нэлээд хэдэн хүн бас өмгөөлж бас ямар нэгэн хэрэгээс нь чөлөөлж явсан, хамгаалж явсан, хүний төлөө гэсэн сэтгэлтэй тийм л хүн байгаа маа. Биднээсээ хөөх таах үед бол лааны гэрэлд маш олон хүний өргөдлийг шинэ орой олтос орж өчтдөг байсан. Яагаад гэдэг вэ гэхээр тэр үеийн хогонд тусаа асуудлыг чинь заавал харьяасан дараагтаа өргөдөл өчиж шийдвэрлэдэг байсан. Тэгээ тийм болохоор юм л бол өргөдөл өчнө. Хүмүүс юм л бол аавар өргөдөл өчүүлнэ. Тийм л байлаа. 1970-80-аад оны үед бол тэр үеийн сум дундын шүүгч нь Баацхан сумд байсан санагдаж байна. За тэгээ Баацхан сумд очиод сумынхаа эрэг төвхт орооцолцсон улсуудыг сайн дураараа өмгөөлөл хийж их ажилласан. Өмгөөлөл хийх болгондоо одоо асуудлыг одоо иргэдийн талд нааштай шийдэж олон хүний аж амьдралыг сайхан талд нь шийдсэн ингэж бодгоо. За тэгээд аавдаа болон ээжтэй урт насалж өрөөгд бидэнтэй өргөлж үнтэй сургаалаа хайрлаж хамт байгаарай гэл одоо би 7 хүүхдээс нь одоо хажууд нь энэ сумууд одоо амьдарч хамт байгаа хүүхэд нь бий байгаа юм. Тэгээ манай ээж бол одоо насаараа бас санхүүгийн байгууллагт ажилласан маш их уян зөөлхөн. Сампын зөхөд тоовж исэн хүмүүсийн толгой бол компьютер болт юм байна л гэж ойлгож байгаа. Ерөөсөө л тэдийг үржихэд идэхтэй шууд тэндийг сэлж идэг. Ийм өндөр айкутэй юм чадвартай нэгтлэн бодогч төр үедээ байсан. Одоо тэгээд биднээсээ үлгэрлэлд дуурайлаад сургамжаа хайрлаад явж байгаа хоёр хөшөндөө баярлаа. Одоо тэгээд улам урт удаа хамт амьдраарай гэж хүсэж байна да. Эрхэм чанар, мэдлэг чадвар, хөдөлмөр бүтээлийн далай, эрхэм хүмүүн эрдэнийн эгэлгүй үйлс үргэлжилсээр. Манай хүүхдүүд бол хүмүүжил сайтай
ээжийн их даруухан төлөв зан бол хүүхдүүд маань нэлээ шингэсэн гэж би ингэж боддог. За миний нэг шуурхай хашгирсан гоогдсон нэлээ хурдан хөдөлгөөн бол заримд нь би тэгтээ хор нөлөө байхгүй. Ингэж л боддог хүн тавь. Одоо ачцээ 30 хэдүүлээ болж байна гэсэн бай. 43 болсон байв. Хоёр хүн байсан ч хоёр залуу байсан ч. Тий. Ийм л сайхан өнөр бүл болсон байна. Тэгсэн одоо Хүнд амьдралын үнэнийг ирж хөлсөө шавхан бүтээсэн бүхнээ хойч үедээ үлдээхээр тээж яваа хүмүүн эрднийг бид тэгж л мэддэг билээ. За ингээд өнөөдөр бидний урилгыг хүлээн авч ярилцсан танд маш их баярлалаа. Танд эрүүлийн хаз жаргал хамгийн сайн зах мөнгөний дэдийг хүсэн өрөөё. за баярлалаа. Та бүхэнд төсөн их баярлалаа. За өмссөн дээлийн маань зарим дээлийн маань өнгөний мэдрэхгүй гандаж үс сахалын өргөө цаагаад овоон дөрсөн самбай шиг цаацсан үе мөчн дахиагаад өвдөг тохионтойгоод үе мөчн шажигс өвгөн болсон намайг ингэж орж ингэж оруулсан та бүхэнд баярлалаа. Одоо та бүхнийхээ ажил амжилт сайн сайхан бүхнийг хүсье яриа. Залуучууд баярлалаа. За баярлалаа. Энхүү хүмүүн эрдэнэ нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Баянхонгор аймгийн Шинжин сумын уугуул Залаа нутгийн түмэндэн Загдаа дарга хэмээн алдаршсан Монгол улсын төрийн дээд чагнал Алтан газруудад хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн модонд төр нийгмийн болон Монголын үйлдвэрчний хэвлэлийн ахмад зүтгэлтэн Норвегийн Загдаа хэмээх хүмүүн эрдэнийн амьдралын баялаг түүхээс хуваалцлаа.